ногоо илбэг үед за мөн өөрсний тарьсан ногоогоо их хэмжээгээр хурааж авсны дараа шинээр нь хэрэглэхээс гадна энийг удаан хугацаанд хөлдөөж хадгалах боломжтой. За удаан хугацаа гэдэг нь дараагийн ургац хүртэлх үе буюу жил орчим хугацаанд хөлдөөж хадгалах боломжтой. Хөлдөөж хадгалах бол хамгийн энгийн хялбар, өртөг зардал багатай байдаг. За хамгийн гол зүйл нь бол ногооны шимт хичээлийн бодис хөлдөөж хадгалах үед хамгийн сайн хадгалагддаг. За тийм учраас хөлдөөж хадгалах арга бол одоо нөөшлөх аргуудаас хамгийн сайн арга тооцогддог. Ногоог зөв дарааллын дагуу хөлдөөх ёстой. Энэ дэлгэцнээс ногоог хэрхэн хөлдөөх дарааллыг харж болно. За ногоог хөлдөөж хадгалахын тулд хамгийн түрүүнд ногоогоо сайхан угаах ёстой. За ногоо хэрхэн угаах талаар бид нар түрүүчийн хичээлээр тайлбарлсан байгаа. Тэгэхээр угаацсан бэлэн ногоогоо яаж одоо хөлдөөх тухай үргэлжлүүлээд тайлбарлая. Зарим ногоог түүхийгээр нь хөлдөөж хадгалж болдог. Зарим ногоог хөлдөөж хадгалахын тулд шадлах дулааны боловсруулалтанд оруулдаг. Ямар ногоог түүхийгээр нь хөлдөөж болох вэ гэвэл сонгон болон амтад шинжүүг түүхийгээр нь шууд хэрчээд хөлдөөж болдог. За харин бусад ногоог хөлдөөхдөө шаслах аргыг хэрэглэдэг. За энэ бол богино хугацаанд ногоог дулааны боловсруулалтанд оруулах энэ арга юм. Шаслахтаа халуун уураар за эсвэл халуун усан чанж ногоог шазалдаг. За шазлах хугацаа ойролцоогоор 1-3 минут байдаг. За энэ бол ногоо болгоны онцлогоос хамаарч өөр байна. Шазлах арга нь дараахач тустай ногооны шимт хичээлийг хадгалах, бичил биетэн үржихээс сэргийлэх, за мөн ногоон дагуулгадах ферментүүдийг идэвхгүй болгох. За эдгээр ферментүүд нь ногоо хадгалах явцад ногооны шимт бодисыг задлж, ногооны өнгийг зэвхийж цайх шалтгаан болдог учраас эдгээрийг идэвхгүй болгох нь чухал байдаг. За мөн ногооны өнгийг тодруулж сэргээн ногоог хадгалах хугацааг уртасгана. За үндэс үрт ногоог бас ингэж хөлдөөж хадгалж болно. За ингийн тулд бид нар ногоогоо маш сайн угаагаад хальстаа нь буцалж байгаа усанд хийгээд чанана. За хальстаа чанж байгаагийн учир бол одоо шимт хичээлийн алдагдлыг бага байлгах зорилгоор ингэж хальстаа чанж байгаа. Үндэс үрт ногоог чанах хугацаа бол ногооныхоо онцлог бүтэц том жижигээс хамаарат 15-аас 20 минут, зарим ногоог бүр том хэмжээний ногоог бараг 30 минут хугацаанд чигнж болох шаардлагатай. Дулааны боловсруулалтыг зогсоох зорилгоор шазалсан ногоог мөстэй усанд хийж хурдан хүргэнэ. За үндэс үрт ногоог хүүтэн усанд хийж хүргэж болно. Эсвэл одоо зүгээр хальстайгаа байгаа учраас тасалгааны температурт бас тавиад ингээд хүргэж болно. Ингээд ногоогоо хүргэсний дараа аль болохоор ингээд нэмгэн хальсыг нь хуулж цэвэрлсэний дараа хүссэн хэмжээгээр хэрчээд савлаад хөлдөөх юм. За ингээд ногоогоо хэрчсэний дараа аман сайн битүүмжлэгддэг савнд юм уу эсвэл зориултын хөлдөөхөд зориулсан савнд хийгээд хөлдөөнө. За ингээд амт чинжүүгээ хэрчээд одоо шатлахгүйгээр шууд хөлдөөж болно. За өнгөөр нь ялгаж хөлдөөж болохоос гадна одоо бүгдийг ингээ холиод хөлдөөж бас болно. За ингээд агаарын сайн шахаж гаргасны дараа одоо шошго тавина. За ногоог ингэж бага хэмжээтэйгээр савлах ёстой. Яагаад гэхээр том савнд, том ууц савнд ингээ хийгээд хөлдөөчгөр өөрийнхөө хэрэглэх ногоог гаргаж ирж авахын тулд тэр уудтай ногоогоо бүгдийг нь гаргаж ирээд тэгээд температурын хэлбэлцэлд ингээ олон дахин оруулаад ахаар ногооны хадгалтын хугацаа бас богиносдог. Тийм учраас аль болохоор одоо хэмээн алдагдуулахгүйгээр яг хэрэглэх ногоогоо нэгээр нь гаргаж ирээд цуулж хэрэглэх нь зүйтэй гэсэн үг. Ногоонуудаа хөлдөөөхөд бэлэн болголоо. За ингээд ингэж бэлтгэсэн энэ ногоонуудаа бид нар аль болохоор хурдан хөлдөөх ёстой. Тэхийн тулд ногоогоо багаар нь маш сайн хөргсөн хасах 20 градус буюу түүнээс доош хэмд хүргэсэн хөлдөөгчөнд шууд хийж хөлдөөнө. Ногоо хөлдөөх хугацаа удаан байх тусмаа ногооны одоо бүтэц шин чанар, өнгө үзэмж, шин дижээлийн байдал нь буурдаг. Тийм учраас аль болох түргэн хугацаанд хөлдөөхийг хичээх хэрэгтэй. Ямар ч ногоог бас шазлахгүйгээр хөлдөөж болно. Брокколиг ч гэсэн шазлахгүйгээр ингээд шууд хөлдөөж болно. За шазалсан болон шазлаагүй ногооны хадгалтын хугацаа өөр үүдэг. Шазлахгүйгээр хөлдөөсөн ногоог бол 1-2 сарын хугацаанд хэрглэж дуусгах ёстой байдаг бол шазалж боловсруулсны дараа хадгалтын хугацаа нь уртасч 10-аас 14 сарын хугацаанд хадгалах боломжтой болдог. Гэхдээ энэ бол
үлдөөгчний температураас үсэх хамаарна. За ингээд ногоог олдоц ихтэй үед нь хямд төсөр үед нь худалдаж аваад дараа жилийн ургац хүртэл хадгалахын тулд хөлдөөх аргыг сонгож ногоогоо шимт хижээлтэй өнг үзэмжтэй чигээр нь хадгалаарай. Бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр хамтдаа шинэ зүйлийг сурцгаая.